Улсын хурлын дарга эрх эмгшүүдээ. Гүйцэтгэх ажлын тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 3 дахь хэсгийн зарим заалт Монгол улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн хэсэг маргааныг хянан шийдвэрлсэн тухай Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2023 оны 3 дугаар дүгнэлтийг 2023 оны 5 дугаар сарын 18-ны өдөр улсын их хурлд ирүүлсэнийг аюулгүй байдал гадаадлагын байнгын хороо Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 82 дугаар зүйл заасан журмын дагуу 2023 оны 6 дугаар сарын 6-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанд улсын их хурлын итгэмжлэгдсэн төлөөлөгч улсын их хурлын гишүүн Б-ийн хамглан Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2023 оны 3 дугаар дүгнэлтийн агуулгыг танилцуулсан болно. Аюулгүй байдал гадаадлагын байнгын хорооны хуралдаанаар үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг хилцэх үед улсын их хурлын гишүүн Цогтбаатар Ганбат Батэрдэн Инхолднаар асуулт асууж үг хэлсэн болно. Монгол Улсын их хурлаас 1997 оны 12 дугаар сарын 19-ний өдөр батлсан гүйцэтгэх ажлын тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 3 дахь хэсэгт гүйцэтгэх ажлын тусгай техник хэрэгсэл гэж мэдээ өгөгдөл баримтцэлтийг нууцаар олох, цоглуулах, дамжуулах, хүлээн авах, илрүүлэхэд зориулсан техник тоног тохиромж түүний бүрдэл хэсэг програм хангамжийг хилнэ гэж заасны илрүүлэх гэсэн нь Монгол Улсын үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 13 дахь заалтад халдашгүй чөлөөтэй байх эрхтэй иргэний хувийн ба гэр бүл захидал харилцааны нууц орон байрны халдашгүй байдлыг хуулиар хамгаална гэж 19-р зүйлийн 1 дахь хэсгийн төрөөс хүний эрх эрхчлөөг хангахуйц хууль зүйн болон бусад баталгааг бүрдүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцна гэснийг тус тус зөрчсөн байна гэсэн Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2023 оны 3 дугаар дүгнэлтийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтэйгээр хүлэн зөвшөөрөх боломжгүй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрх эмгшүүдээ Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2023 оны 3 дугаар дүгнэлтийг хилцсэн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хилцсэн шийдвэрлж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдуулж асуулт асуух улсын хурлын гишүүд байна. За Даштандын Ганбат гишүү асуулт асуусан. Амар төшин гишүүнээр таслалаа. За та бүхнийхээ амар амгалан айлтгая. За ингээд байнгын хорооны дүгнэлт нэг талдаа хүлээж авахгүйгээд үндсэн хуулийн цэц нь болохоор шийдвэр нь болохоор тэр үг үсгийг гаснаа гэсэн ийм дүгнэлт гарчээ. За энэ одоо юуг илэрхийлээд байна вэ гэхээр ерөөсөөл нөгөө хууль хяналтын байгууллагууд за манай үндсэн хуулийн зэц энэ бид үгд одоо ерөөсөө яг л нөгөө иргэдтэй тэр халдшгүй байдал хувийн эрх чөлөө хувийн орон зайд нь халдахгүй бах энэ бүх баталгааг гаргаж өгч чадахгүй байгаамаа. Тэрний л нэг илрэл. Тэгэл иргэд арахгүй ихэнд л одоо өөрсдөө юм байдал шилжиж байгаа байхгүй юу? Нэг. За нөгөө талаар манай бас энэ тусгай байгууллагууд бол энээс илүү тоног төхөөрөмж, програм хангамж өөрийн тийм уур чадвартай байх ёстой л доо. Тийм. Тэр одоо энэ гар утас чинь бол бас энэ юуны бас хэрэгсэл гэж үздэг үү? Айгуул цаашаа явж явж байгаа. Одоо энэ юмд болвол чин дараа нь ахаад техник технологи бол өдрө болгон хөгжиж байна шүү дээ. Зарим гар утасны хүчин чадал бол тэр ашиглаж чаддаг ашиглаж байгаа юмдаа бол ямар л уу ямар байдлаар ашиглаж болж байгаа. Тухайлбал үе одоо энэ скватрын талбай дээр их үе Чингисийн талбай дээр их үе. Энэ дээр манай иргэд үг хэлж үзэл бодлоо илэрхийлж явах ёстой шүү дээ. Гэтэл тэр хүмүүсийг одоо байнга шахна. Дарамтлан үгээ нийлүүлэхгүй үзэл бодлыг илэрхийлэхгүй чөлөөтэй өөрийнхөө үндсэн хуулинд заасан эрхээ эдэлж яхад тэр энэ байнга энэ хууль хяналтын байгууллагын энэ бүхнийг ашиглаад энэ засгийн газар байнга амын орж байгаа шүү дээ. Ийм л байгаа. Тэгээ энэ дээр бол одоо энэ хуулинд хянал тавьдаг улсын хурал бол юу туурдаг уу? Энэ бүх байдлаас одоо ийм байдал орж байна. Тэгээ нөгөө хүмүүс нь ядаад элчин сайдын яамдуудын гадаа очиж шүү дээ. Энэ мэтлэнгийн үйл явдал ингэ өрнөж байна. Энийг нэг илэрхийлнэ юм аа. Тэгээ хаар одоо 7-8 настай хүүхдийг гүчиндээл тэр одоо орон шоронгоос гарсан нөхөр бол тэгэл жорлон руу аюучаал шидчихэж шít. Амь нахсын гохроогоо. Тэгэхэд одоо тэрийг хамгаалдаг, тэрийг сэргийлдэг энэ бүх юм чи хаана байна аа?
бүр амь насанд нь хүртэл ингэж хурж шít. Энд л одоо эргэд бухимдаад байгаа юм л да. Тэгээ арахгүй юм л өөрсдөө хамгаалахын тулд янз бүрийн байдлаар тэр орон зайгаа өөрсдөө хамгаалж эхэлж байгаа гэж ойлгож байна. Тэр нь одоо энэ хууль хяналтын байгууллага, энэ засгийн газар